Тогломын түүхгэний алдарт нисгэж Баз Лайтер дэлхийг аврахаар иргэн ирлээ. Шигдэж байна. Докторгүй боллоо. Унах нэ. Үгүй. Энэ аимшиг дурганлаа салгаад чиний тусламж хэрэгтэй боллоо. Түүнийг авраарай. Альвай, буцаад ажилд орцгоо. Займ руугаа буцаад. Өөр дээр 30 руу дуутай. Үеэр хөдөлдөг Лайтер зүрх болон бусад баатруудын супер тоглоомод худалдаан дарлаа. Чилсэ хоёрын солонгон лосын дагийн цувралыг танилцуулжээ. Солонгорсон өнгөд ваа өнгөн салхигдж байна. Хөөх, лосын дагийн амьрсан үсийг хардаг. Олон олон сюрпрайзууд чамайг хүлээж байгаа шүү. Наран гизээ өх салбаруудаар худалдаалж байна. Өхөөрдөн багтай цоо шиг барбинууд ирлээ. Өхөөрдөн юм бэ? Энэ бүжин байд яасан зөөлх юм бэ? Хөдөлж чаддаг юм бэ? Хүй, татран барби байна. Энд дахиад зөндөө юм байна. Хүүх ясах хөрх юм бэ? Үслэг хувцтай бас өнгө нь өөрчлөгддөг. Хүүх бүгдийн намар санагдчихлаа. Нар кичэн салбаруудаа. Сэмэтсано! Нахиудлбэрийн маань нэгэн шинэхэн дугаар эхлэхэд бэлэн болоод байна. Би нахиудлбэрийн хөтлөгч Хөслөн байна. Хөтлөгч Бадарших байна. Хөтлөгч Бааш Нарант яана. За хүүхдүүд багтууд маань тэгээд сурагчтай хамралтыг сайхан өнгөрүүлсэн хүүхдүүд ээ. Амар сайхан өнгөрүүлсэн. Май сайхан өнгөрүүлсэн. Бас сайхан өнгөрүүлсэн. Хүүхдүүд маань гэсэн сурагчдынхаа амралтыг сайхан өнгөрүүлсэн ба. За, ингээд дахиад хөтөлбөрийнхөө ээлжийн дугаараараа хүүхдүүд та бүхэндээ одоо өрөөнийхөө хаалган дээр үйлгэх юм бяцхан самбар хийх тухай хичээл орноо. Танад ямар санагдаж байна? Сонирхолтой санагдаж байна уу? Сонирхолтой. За, чамд өөр юм сүрөө байгаа юу? А, байгаа байгаа. За, өрөөндөө хинтэг ханд байна. А, дүүтэйгээ ингээл унтаа. А, унтаал. Өөрсдийнхөө одоо орон зай бий болгосон. Миний охин болохоор өөрөө байгаа тийм. Байгаа. За, тэгээд одоо өрөөнийхөө хаалгыг хаагаад өөрийн гэсэн онцгой орчингоо бүрдүүлээд сууж байхад хинийгэн саад болох тохиолдол байдгүй юу? Байдаг. А, за, байдаг шүү. Ерхэтом ингээ ахаахаа компьютероо ингээ тоглож байсан чиг энэ даах орж ирээ. Хэцүү шүү дээ. Оо хэцүү байдгаа. За тийм. Тэгэхээр хүүхэд багтуулжсэн гэрийн даалгавраа хийдэг ч юм уу өөртөө цагт зарцуулаад байж хахад ээж аваад н ойр дөрнийх нь хүмүүс хаалга нонгоолоход анхаарч байсан. Анхаарал маань ингээ сарнил тохиолдол байдаг учраас хүүхдүүд маань энэ өөрийнх нь өрөөнд нь тохирсон юм самбар хийх тухай хичээл шүү дээ. За, ингээд багш нар ингээд картаа ингээд бэлэн хийсэн юм самбар гарсан байна. За, хүүхдүүдэд зориулаад аль хэдийн багш нар ингээд самбарын бэлдээ тавьсан байгаа шүү. Миний хүүхдүүд ийм зардалтай байгаа. За, энэ материал бол ерөнхийдөө ийм хайдал, ийм мод эсвэл жишээ нь эсвэл зориултын мод эсвэл жишээ. За, аль нэг зүйл дээр ингээд ийм бас нэг мод одоо эвдэрсэн юм уу ийм мод хэсгүүдтэй дээ шүү дээ. За, ийм хэсгүүд байж олон эсвэл онцор гэж болно. Хамгийн гол нь тэрэн дээр юм тусаасан юм самбарын одоо шоон бодог гэж үү. Тэр бодвол таахаар байх хэрэгтэй аа. Тэгээ багш нь хүүхдүүдэд айл гэдэм бэлтгэсэн байгаа шүү. Хүүхдүүдэд энэ материал самбарынхаа хойдлын хэсгээр хуулж байна. За энэ болохоор нөгөө тавилга хийдэг материал байгаа. Тэрний энэ хэсгээс нь аваад эсрэг тална. Ингээд багш нь бэлдээд айл гэдэнийн юм самбарын одоо гадаргуун бодгаар болцсон байна. А одоо энийгээ хэдүүлээ чим. Шууд ингэж хийчихэж юм сонирхолтой биш санагдах гээд байгаа. Тэгэхээр хэдүүлээ эндээ зориулаад гоё чимлэл хийшээ за. За. Багшин таанадаа зориулаад бас юм хөөрхөн цаасар цэцэг хийж юм байгаа. А тэгээд муу одоо баавахта тоглодог байсан. Энэ тоглоомны хэсгүүдийг хүртэл ашиглаад бас чимж болно. За. Хамтдаа чимцгээ бүгдээрээ. За. За самбар чиний хувьд одоо ямар шуу мэдээл хийж чадж байна. Материалуудаа хараад материалч уух шиг. Аа за тий. Асан. Хэдүүлээ болохоор өлмрийн баг зэвсэг гээд ийм халуун цавуугаараа ийм ойлуудаа чимлүүдээ хийв. Тэгээ хамгийн гол нь нөгөө халуун цав ашиглахтаа ээж аваасаа тусалцаа аваад тэгээд ээж автагаа хамтарч ивэл. Ер нь том хүмүүс. Тийм. Тий. Том хүмүүс. Тэгэхээр энэ зүгээр наа гэж бодож, энэ үн тоо наа гэж бодож, энэ үг гэж бодож. Тоогоо бодчих.
тоогоо наач. За. Тэгээ нахараг өгтөөч. Оо, за. Тэгвэл тоогоо наач. Гэхдээ ингээд нүг энд гадар гоога тэр чигтэн тоогоо наач гэхгүй тий. Зөвхөр ингээд булан хэсгээд энэ чимглээд гол хэсэгт нь өөртөө нөгөө үгээр бүгэн хийж юм гэж болохоор орол хөвчих шүү. Яа, яа, тэрүү юм амбалтэ. Энэ бүдэчка. Ачлаа. Энэ үгийг сонсоод гэрийнх нь айгаад байна. Хүмүүс таалгав. Тэгсэн чинь яг хоол болсон чинь хоолны цагаар тамаа дуудах хоол яана. Тэгээд айгаад айгаад тийм үсэл яана. За миний охин болохоор ингээд цэцгэрээ цэцгээ хийх гэж байна. За миний хүү болохоор энэ дээр болохоор ингээд тоогоо чинь тоогоо харцгаад ямар ямар байдлаар хийх нь гэдэг ингээд яхаа өнгөө бас харна. Тооныхоо нийлбэрийг бас харна. Тэгээ чи одоо нэг оюутан болоод гадаад сургуульд явна шүү дээ. Хоёулаа жижигчний сургуульд явна гэдэг. Холливуд явдаг юм. Тэгэхэр магадгүй дөвчин санаа чи хэрэглэн гэж бодоод тийм. За зөв. За миний охин болохоор ингэн ер нь цэцгийн баглааг ингэж яг нь төсөөлөхөд энэ тэндний цэцгүүд ер нь бол байдаг. Цэцгийн баглаа нэг хэсэг дээр нь улаан цэцгүүд ингээд хамтдаа, нэг хэсэг дээр нь шар цэцгүүд хамтдаа юм уу тий. Аа тэгээд бас айн цэцэг байна уу? Талын цэцэг байна уу гэд эсвэл нөгөө чимглэл зориулсан цэцэг нөө байна уу гэдгээ хараад тэгээд гой нааш. Зүг зүг зүг. Ингээд сайн байна. За хүүхдүүдтэй санаач хэрэгэд энэ болохоор зүгээр А4-ийн бичгийн цаас гэдэг одоо бидний хэрэглэн хэрэгдэв. Бичгийн цаасаага өнгийн цаасыг ашиглаад багш ингээд хайжлаад хайжлаад тусгай бас юм өсдөг хотго үдин тэргүүр нь ингээд хайжж битээ цэцэгнүүд илтсэн. Аа зөө. Ингээд ямар мэдрэмжтэй гэсэн юм. Миний хөрнийг ингээд таасаага энэ ер нь аль хүүхдүүдтэй хийх энэ нөгөө хүмүүс болохоор савхан цавуу гэж нэрлэгдсэн байдаг, лаан цавуу гэж нэрлэгдсэн байдаг. Энэ өөрөө цавуу юм. Тэгээ харин хатуу ингээд нөгөө хатуугаас тэгээд халахаар хайлцдаг. Тэгээд энэ халаадаг байхгүй юу цавуу. Тийм буун таа байдаг тийм ээ. За ингээд хайлцдаг. Оо за. Аа тийм. Аюулгүй ажиллагааны дүрмээр сайн байдаг юм шиг. Миний үуч одоо урт зугаар дээр хэвсэн айхалтай мундаг аа зүг зүг зэрэгтэй үүсэл талаг болохоор энэ л айл гэсэн юм аа гэж энэ дана зэрэг 13 настай мэт 13 оо хөтөлдөө 13 настай юм биш юм аа за уран гартаа ухаантай тэгээ бас ороод уран төгс За одоо гурван тагаар гурван таан байна уу? Байна. За байна. За миний охин. Би сайн байна. За ингээд хүүхдүүд маань бүтээлээ хийж авах цаг багш нь та бүхэндээ өөрөө хийсэн бас санаануудыг хэлье гэж бодож байна. За энд болохоор энэ болохоор миний супер ах гэдэг юм. Ханин чимглэл бол энийг болохоор ах нарын өрөөнд зориулаад танад үлчин чамаа зориулаад бас ингээд баярын өдөр зориулаад эсвэл чамаг хамгийн супер ахын гэж онцлохоор чиний өрөөнд ингээд үүдэн дээр нь тавина. Нөгөө талд нь бас энэ самбраас самбрын шоон бас энэ бодгаар бүтц учраас энээр бас ингээд шоогоор зурж олно. Нөгөө энэ нь өлгөр агаш өлгөрөө найцааш нь харуулаад хахаа ингээд чишээ. За энээр болохоор та охтуудын өрөө хүүхдийн өрөөнд зориулаад ээжүүд наауд нойр тарныхан хүмүүсэнд бас хаалгаан сонсолж өгөхөөр ингэж хийж байна. За энэ хийсэн зүйлсээ бол амт нь болохоор ийнэ. Харин энэ ахыхын дүрсийн нөхөд ийм модоор ингэ тусгаалаад бэлдээд а дээр нь будаад а тэгээ супер ахын а тэгээ супермен царай одоо дүрслээд тэгээ баяжуулаад зурж байна гэсэн шиг. За мөн аа, эрт өрнийхөө хүмүүс дад жаргалтай баярын мөчийг нь хуваалцаад байшгүй хаа жаргалын үстэй юм. Хөөрхөн чимглэл хүмүүс болон тийм ээ. Смайл гэдэг одоо нэмсгэл бүлгэлсэн. За, энэ дээр болохоор хаа жаргал бүлгэлсэн. Хобби. Хаа жаргал бүлгэлсэн. Мөн л одоо яг гардаар хүмүүсээр боيو модыг яг болоод. А тиймээд энэ дээр бол ингэ зүг яах юм. Зүг нь ичээд энэ мод өмнө танаа хий гэж
Энэ төмөрийг. Энэ нөгөө дэвтэрний ногос хагас. Тэгээ хайлын дээр ийм төмөрнүүд идэг штэ. Энэ төмрийг ашиглаад тэгээд ингээд яг нисч байгаа юм шиг ингээд. Шүн шүн гэж нисч байгаа юм шиг ингээд. Дүрслэх бүтээх гэж багшна ингээд хэлсэн байна. За энэ дээр бас хайр гэсэн үгтэй. Ийм бас чимглэл хийсэн. Энд болохоор дав, гардаах материалтай дав, ангийн модон шүр, мөн хуанлины одоо тэмдэглэлийн дэвтрийн нухсыг ингээд ашиглаад ингээд хийсэн. Ханийн чимглэл хийсэн байна. За, энэ мэтчилэн бас ингээд баяжуулаад ханийн чимглэлийг модон материалыг ашиглаад хийж болох юм. За, манай хүүхдүүд мань яа гэж чинь? Вау, ээ хүслэн мань та чамга охин шүү. Хамгийн гол нь аюулгүй ажиллагааны ханд дүрмээ сайн баримтлах хэрэгтэй шүү. Манай. За энэ дээр ингээд энэ ямар очихтай тоонууд байж баа. Нөө 12 нас өрөө 13 нас өрөө 14 нас утгагүй 14 нас өрөх болохоор 14 нас хийчих гэж бодоод. Аа за. За тэгээд бас энэ дээр нас багш нь болж байгаа нь хөрх юм хий гэж бодож байгаа. За. За юма хийцэн. За юма хийцэн. Тэгээд тэрнээс гаднаас энэ нэг шин чад бүтсэн байгаа. Энд дээр хоёул бас авчаар байна шүү дээ. Тэгшээ энэ цавуу гээд өршөхгүй л энэ болтгой. За цавуу. Араас нь түлхэж болохгүй гад. За ингэж. За. За сайн байна. Хоёул бас энэ авчаар хад. Арай муугаа өгчихгүй л гээд. Оо, тэг юм бол зөв арай хаач зөв чичит. Орхиг хориулна. Орвол оо. Йоо. Аа, нөгөө үгийг яг бичих. Оо, яага би бүр дэлгэлээд байна. За, ингээд бас орвол үнсэн шүү. Үнсэн шүү. Оо, за, за. Үнсэл хин нэг шүү. Нэр тийм гоё юм шүү. Орвол үнсэн шүү гэхээр нөгөө үнс дүүнэр нь аах намайг үсэх юм бай за яшиг шүү орохгүй аахи тэгээд ээж нь харин баярлаад орох нь үүд энийг үсэх хэрэг үгүй миний хүчин солгоо а солгоо солгоо а тэгсэн хэрнээ хоёулаа одоо гар урал хийхдээ баруун гараараа ер нь тэгэл айл тийм н хайл айлар нь хүүс баруун зүүн тэрхи яг ажил айдл ирэхэд зэрэг ажиллаад байгаа юм манай сэрэгч ястаа хөөх юм чатар шүү. За манай охин. Сайн байна. Сто хөөх баяжуулаад. За зүг. Хоёулаа бас энэ тийм. Үнсэн. Төрх хүүхдэд маань өөрсдийнхэн бүтээл сэтгэлээр юм баямсаг зүйлс хийж шүү. Өөрсдөө баяжаас үнсэн шүү. За. За минийг бас энэ дээр бас ингэж баяжуулаад. Ийм юм. Ам бас ингэ нэг юм. За одоо энэ нэрийг ингээд тэрэнэ. За. Энд дэрн. Таныг нь. Энэ цавуугаар ингээд нааж явах үед нарийнхан нарийнхан утас шиг зүйл гараад байгаа. Тэгээ энийг хүмүүс бүр Аазны тор гэж нэрлэсэн байгаа шүү дээ. Ийм үед байгаа. Энийг нь хамгийн сайн цэвэрлэх ёстой шүү. Халуун цаа одоо энэ цавууг ашиглачаад ерөнхийдөө энэ хамгийн гол нь цэвэрлэгээ их гоё хийх ёстой. Энэ хүүхдүүдэд харуулбал энэ нэг юм харж байна уу? Энэ нэг үнэхээр л Аазны шүлс шиг юм гарчдаг байхгүй юу? Энийг ингэ сайн амар нарийнхан нарийнхан. Тийм. Энийг ингэ нарийнхан. За энийг ингэ гоё ягаараа хавж гараа. За. Зайга бараг болчихлоо. Бараг л болцсон уу? За манай маа энэ ингээ хавчаар хийгээд хоёулаа энэ хавчаарандаа юу авчулна гэж байгаа вэ? Хичээлийн хаваарыг хараад
би тийм хичээлээ хийгээгүй юм байна штэ гэл. Аа тийм ба сануулах сандрал сануулах бичил. Сануулах хийх юм самбар. Яа нэр сануулах самбар. Яа нэг л эвгүй сонсогдож явчихж байна. Би юу нэг жоохон хайгаад явчихлаа шүү. За одоо энэ дээр ч одоо яалтчих уу үлгөр хэрэгтэй тийм үү хөтөл те. Тийм үлгөр хэрэгтэй. За энэ дээр болохоор ингээд тусгаалсан уу нөгөө хаасан шүрс чинь миний гараар дүүрэн байдаг. За ингэч. За энэ дээр болохоор юм тусгаалсан авчаараа хатаад өгсөн байгааз. За энэ дээр болохоор ингэж нөгөө урлын хэсгийг юм ингэж цавуудаад наацсан байна. За заримд нь болохоор багш нь энэ их гаргацсан заримд нь их гаргаад байгаа. Наач юм болохоор үгүй нэ. Тэр хоёулаа. Тэгээ минийх ингээд чимэглэн ингэ болчихлоо. Чимэглэн болсон. За одоо хоёулаа энийг нь болоход ингэ бүч хийх гэж байгаа. Тэгэхээр бүчээ хэр урт байх уу байлгамаар юм. Нэг хуу хараад эндээсээ даруулаад ажиллаж байгаа. Хэр урт байлгамаар. Ингээд нэг хуу хийж байгаа юм тий. За энийг нь ард нь хоёулаа нэг хуу сая бүгдөдтэй харуулсан. Ингээд хажууд талаас нь хийх. Энд нь нөгөө ерөнхийдөө нарийн учраас тогтохгүй атлаас нь зортлоос ингээд наачгүй ингээд нэг юм уртхан шиг ингээд наачгүй за ихтэй хоёулаа ингээд нөгөө эргүүлэхгүйгээр за яа охин болохоор аа зөвшөө цэцгүүдээ наах уу одоо энэ дээтлийн юу уяг нь хийчихэж уяг нь хийчих гэж аа за уяг А чимэн болохоор нэг хөөхөн охтод өрөөнийг болохоор ингээд бантик лаж имж олж юм. Өмнөх дугаар дээр үтсэн шүү дээ. Бантик лсэн ч болно. Гэт энэ дээр нь яаж л яаж хийж болох вэ? За. За. Аюулгүй хөөтүүдэд харуулъя. Манай хүслэн ингээ хараа. Зөв зөөр нөгөө хар ингээд дэгш өнцөгтэй байсан нэг одоо ингээд цэцэг ихтар царгаа илчжээ. За одоо хоёулаа энийг ингээд миний охин хэр үнжсэн байхнаа тааруулаад хайчилчих тацсан. За хайжаа би чамд ингээд зөв бариулж өглөө. Уртын тааруулна гэсэн үг шүү дээ. Зөв. Таарахгүй хааж нэхэв зүрээ ойлон хөөхтэй. За хүүхдүүдтэй харуулаараа. Орвол үнсэн шүү гинэ. Орвол үнсэн шүү. Үнсэн шүү. За миний охин хоёулаа хааж нэхэв зүрээр. Гэхдээ нөгөө юу нэг гэрийнхэн хүмүүсээ томчуудыг бас тусламж гаргаад ингэж бол. Одоо нөхөн нэгэ томчлох. Тийм ээ. Наарцаад одоо чөлөө та хоёулаа. Энэ цэцгийг чи өөрөө гараараа бас хийж болохоор санагдаж байна мөн үү? Аа. Ингээд өөртөө гараараа ингээд хийгээ дөнгөнгийн, дөнгөний цасаараа хийгээд. Аа. Чи нэг яаж хийсэн гэж төсөлж байна? Энийг болохоор ингээд тэгшгэ ачилж байгаа. Туцыг ажиллаад. Хаан туцыг ажиллаж байгаад тэгээд дээрээс нь бүтэн доошлохгүйгээр жохон доороо зайвултэйгээд ингээд нарийнхан ачлаад ааха тэгээд энийг ингээд цаваудаад ингээд эргүүлээ зөө байна сайн байна тэгж хийж байна зөө ингээд багваага цэцэг хийсэн байна тий за өөр бусад цэцгүүдийг яаж хийсэн юм шиг байна чи өөр бусад цэцгүүд энэ бас айдлах нь гэтээ энэ дээтлийг нь ингээд арай нэг өөрөөр ажиллаад тэгээд туузыг нь болохоор туузыг хэлбэртэй ажиллахдаа арай томоор ажиллаад зөө тэгж хийсэн гэж байна зүү. Ингээл харангуудаа хүүхдүүд маань өөртөө за хийж болохоор юм байна. Би үүнийг хийж чадхаар юм байна гэсэн анхны мэдээлтгүүнийг аваад тэгээд өөртөө би тааж хийх юм жоохоо. За манай хүүхд. Дээр нь баяжуулал бичээд байна уу? Аа, баяжуулал бичиж байна. Юу гэж хэвчих вэ? Тэ юу? Татамаар л гэж хэвчих вэ?
Арж болохгүй гэл. Арж болохгүй. Эсвэл би унтчихин гэл. Аа, би унтчихин. Би даалгавраа хийж байгаа тул чимээ гаргаж болохгүй. Тийм, чимээ гаргаж болохгүй гэж бас болсон шүү дээ. За, ингэ. Опс. Дангад минь юм бол. Тэр. За, энэ дээр болохоор яхан өнгийн юм бодгий. Аа, тийм нулаан амралтаа хөөхөлтэйгээр хэмжсэн байна. За мөн энийг бас арай өөрөөр хийж болсон болохоор энэ тий. Ингээ хаалганых нь бариул дээр нь тоод тэгээд энэ ард нь бас энэ самбраар за би даалгавраа хийж юм чимээ гаргаж болохгүй шүү. Гэсэн тийм чимэглэлийг бас хаалган дээрээ хүртэл ингээд хийж болохоор байна. За хүүхдүүдтэй харуулъя та хамтдаа. Ва, энэ ч одоо булчинтай хүүхний. Тэр булчинтай нэг. Аа, булчинтай хүн. Булчинтай чим. Аа, чиний ирээдүйн хүсэл мөрлөө. Байж магадгүй. Байж магадгүй. За, манай охиныг болохоор ингэж. Би самбар дээр юм бичээгүй. А, юм бичээгүй. Тэгтээ яг дараа нь бичиж олно. За, энэ дээр нь хөргөн ингэж бантиглаад, ян занзаар хөргөн унжуулаад, цэцэг хийгээд, бочоор чимглээд ян занзар чимж болохоор юм. За нэг хоёлын ингич. Тантай нэг бант хийгээд. Тэгээ бант хийж л үгүй хөөх харагдана. Тэгээ бант хийнаас энэ дээр нэг үйлцэн ч болно. Аа. Чи бант хаанд наа гэж хэлчих. Би доотлох нь энэ хэсэг дээр нэгчих. Тэгвэл багшин жоо уртхан ажилласан ч болохоор юм аа тий. Аа. За өмнөх дугаар дээр үзчихсэн ш тийм ээ туйлан жихийг хоёр талаар нь гээд зангилдаг нэг хөргөн багдуудын өсөн дээр нь хутсан дээр нь чингэлдэг банк замлаас та банк хийж за хаана энэ дээр нь за энэ дээр нь дээр арга буруургаад ирж байгаа юм шинжүү газар наачад чинь за тэгээ хүүхдүүдтэй харилцгаая бүгдээрээ өөрсдийнхээ гараар бие алгасан баямсаг хань хаалганы чимгэлээ за ингээд хүүхдүүд багчууд минь ийм хөөрхөн хаалганы самбарыг хаалган дээр бяцхан самбарыг хамтдаа хийцгээе талагдчихээн хөөтдөө талагдчихээн за ингээд энэ дугаартай хамт исэн хүүхдүүд та бүхэндээ баярлалаа дараагийн дугаар хүртэл төөр баяртай баяртай хөөтдөө Хуцаа дуусахаас өмнө өнгийг таагаарай. Нар ямар өнгөтэй байдаг вэ? Улаан, шар, зинхэр, ногоон. Яг зөв. Шар өнгөтэй байдаг шүү дээ. Зүрх ямар өнгөтэй байдаг вэ? Нил ягаан, улбар шар, улаан, ягаан. Тийм шүү дээ. Улаан өнгөтэй байдаг. Хүүхдүүд ээ, навч ямар өнгөтэй байдаг вэ? Ногоон, цэнхэр, шар, улаан. Яг зөв. Ногоон өнгөтэй байдаг шүү дээ. Хүүхдүүд та нар Немо хүүхэлдэг үзэж байсан уу? Ямар өнгөтэй байдаг вэ? Цэнхэр, улаан, ягаан. Улбар шар. Зөв байна. Улбар шар өнгөтэй байдаг шүү дээ. Халим загаас ямар өнгөтэй байдаг вэ? Улаан, цинхэр, улбар шар, ногоон. Зөв байна. Цинхэр өнгөтэй байдаг шүү дээ.
хүүхдүүд та нар гүзээлцэн гэж юмсыг мэдв үү? Ямар өнгөтэй байдаг вэ? Улаан, ягаан, саарал, шар. Тийм ээ. Яг зөв. Улаан өнгөтэй байдаг шүү дээ. Луун ямар өнгөтэй байдаг вэ? Цинхэр, нил ягаан, улбар шар, ногоон. Зөв байна. Улбар шар өнгөтэй байдаг шүү дээ. Батар гэж амтан ямар өнгөтэй байдаг вэ? Шар, улаан, ягаан, ногоон. Мэдээж ногоон өнгөтэй байдаг шүү дээ. Бидний мэдэх усан үзэм гэдэг жимс ямар өнгөтэй байдаг вэ? Ягаан, нил ягаан, бор, улаан. Эдгээрээс аль нь зөв бэ? Зүйтэй, ягаан өнгөтэй байдаг. Яг зөв. Бар гэж амтанг мэдв. Ямар өнгөтэй байдаг вэ? Цинхэр, улаан, шар, улбар шар. Маш зөв. Мэдээж улбар шар байдаг шүү дээ. Jurassic World-ийн шин загварууд наран хийц дэрлээ. Аимшигтай, аюултай, тааварлашгүй T-Rex, Scorpius Rex-тэй тулаанд орлоо. Бусад загваруудын илүү их мэдээллийг Jurassic World Facts Application татаад мэдээрэй. Испаний хүүхдийн гоо сайхны брэнд Martinelli-г танилцуулж байна. Гоёмсог, дахин ашиглагдах савлгаа, тааламжтай үнэр, чийгшүүлэх тэжээлэг найдлага, арилгахад хэлбэр, аюулгүй. Хашил үүсгэхгүй. Охтын анхны гоо сайхны бүтээгдэхүүн Мартинелия. Наран кицийн бүх салбаруудаа. Төсөөлийн хязгаараа давж, цоо шин төвшөнд трек билдерийн замаа барьж бүтээгээрэй. Холбогч зам бүгд тус тустай. Наран хийдсэн салбаруудаар худалдаалж байна.